За дэлхийн нийтийн хувьд бол энэ өдрийг тэмдэглэж өнгөрүүлж байгаа нь 30 дахь жилдээ. Манай улсад бол 1992 онд бол анх хэд хэвийн халдвар онцлогдсон байж байгаа. Энээс хойш бол одоо өнөөдрийг хүртэл 10 сарын байдлаар болохоор 266 тохиолдол онцлогдсон байж байгаа. За нас хүүсний хувьд бол аваад үзэх юм бол 25-аас 39 насныхан нийт халдварын 60 орчим хувийг бол эзэлж байна. Ийм мэдээтэй байгаа. За энэ жилийн хувьд бол тэмдэглэж өнгөрүүлж байгаа уран маань болохоор яг одоо шинжилгээнд гэсэн урайг манай Монгол улсын хувьд бол дэвшүүлж байгаа. Дэлхийн нийтийн хувьд болохоор та өөрийн халдвартай эсхийг мэдхүү гэсэн ийм урай байгаа. Нийт энэ бэлгийн чек хандлагаар наваад үзэх юм бол хүн амын маань бэлгийн цөөнх бол ихэнх хувийг бол эзэлж байгаа. Гэхдээ сүүлийн үед болохоор bisex буюу эрэгтэй үнэтэйч бэлгийн харьцаанд ордог, эмэгтэй үнэтэйч бэлгийн харьцаанд ордог ийм хүмүүсийн төлөөлөлд сүүлийн үед бол нэмэгдэх хандлагатай байна. За нийт энэ онцлогдсон 266 тохиолдол маань бүгд бэлгийн замаар дамжиж халдвар авсан нь бол тогтоогдсон байж байгаа. Одоо энэ 18 оны 10 сарын байдлаар бол нийт 16 ээжээс төрсэн 24 хүүхэд байж байна. 8 ээж минь бол давтан төрсэн байж байгаа. Эдгээр энэ 24 хүүхэд дотор болохоор эхээс халдварт дамжаагүй нь бол тогтоогдсон байж байгаа. Энэ маань болохоор манай эмнэлгийн байгууллага эмч одоо ажилтнуудын маань бас нэг гаргасан одоо амжилт юм уу та.